нөөцийн өдрүүдэд нийслэлийн онцгой байдлын газар улсын хяналтын нийт 21 байцаагч утаа ихээр тогтож байгаа хэсэг түүхийн нөөцний хяналт сайжруулсан шахмал түвшний нөөц хангалт хүрэлцээнд хяналт тавьж ажилласан. За амралтын өдрүүд агарын температур өдөртөө 20-с 25 хэм хөтөн салхи зүүнээс баруун урагш 6-8 м/сек хурдтай. Ер нь бол манай ус цагуур орчны шинжилгээний газраас өгч байгаа мэдээлэлээр бол бас энэ өвлийн хамгийн бас оргил хөтөн өдрүүд үргэлжлэж байна. За Сүхбаатар дүүргийн бэлэг, сэлэх, долоон буудал, Чингэлтэй дүүргийн хайласт орчим утаагүй, хан уул дүүргийн яармаг, нисэг, сонгой харихад дүүргийн толгойд, Баянгол дүүргийн 1-р хорооллын арын хэсэг, Чингэлтэй дүүргийн Динжимийн орчмоор утаа багтай, сонгой харихын дүүрэг, Баян уршуу, Сүхбаатар дүүрэг, Дам даржаагийн эцсийн уулзуураас эхлэн утаа тогтож, улмаар 32-ын уулзуур 100 айл орчим утаатай, хотын төвөр Монгол Улсын их сургууль, баг тойров, Сүхбаатарын талбай хүртэл тархсан байдалтай ийм байсан. За салхи тогтсон үед утаа нам дор газарт сууж хөрөнгөлөгдөн утаатай орчин бий болгож байгаа зүйл ажиглаж байна. Гэр хорооллын өндөрлөг газрууд утаа багтаа байгаа нь хяналт шалгалтын хүрээнд ажиглагдсан. За нийслэлийн онцгой комиссийн даргын 2019 оны 12 дугаар сарын 13-ны өдрийн хяналт шалгалт зохион байгуулах тухай 7 дугаар тушаалын хүрээнд цагдаа, мэрэгжлийн хяналт, онцгой байдлын байгууллагын нийт 24 албан хаагч 6 техник хэрэгсэлтэйгээр өдөр бүрийн өглөөний 10 цагаас 24 цаг хүртэл түлш борлуулах цэгүүд хөдөлгөөнд хяналт тавьж ажиллаж байгаа нь үр дүнгээ өгч борлуулагч нарын бөөнөр болон картгүй түлш зарах асуудлыг зогсоосоо. Гэр хорооллын өндөрлөг цэг буюу автомашин хүрэлцэн очих боломжгүй цэгүүдэд батлан хамгаалах яам, онцгой байдлын байгууллагаас туулах чадвар сайтай 28 G131 автомашин нар өдөр бүр хөдөлгөөнд түгээлт хийж эхлэхээр иргэд түлшээ ойроос авч түлш хүрэлцэхгүй байгаа иргэдэд хүрч зөв зохион байгуулалттай ажил болсон гэж иргэдээс бас үнэлт авч байгаа. За ер нь бол энэ угаарын хүнд хөнгөн хэлбэрээр хорцсон гэсэн дуудлага маань бол тасахгүй байгаа. За үүний гол шалтгаан нь өмнө нь дурдж ирсэн нөгөө л фишн зуухныхаа битүүмжлэл, онгорхой цорхойг бөглөөгүй, яндангаа хөөлөөгүй энэ байдлаас болж бол энэ дуудлага ерөөсөө тасахгүй байна. Хүний амь нас бол эрсдээгүй. Дуудлага бол байна. Энийг бол хөнгөн хэлбэрийг нь бол гэрт нь одоо зөвлөгөө өгөх байдлаар манай эрүүл мэндийн байгууллага, мэрэгжлийн хяналт, цагдаа нар онцгой байдал бол одоо 24 цагаар өдөр шөнөгүй ажиллаж байгаа. Гэтэл одоо иргэдийн маань энэ хинэггүй байдал бас улбаатай ийм одоо дуудлага тасахгүй байна. Ер нь бол өргөн утгаар нь хаваад үзэхэд бол 10 сарын 2-оос эхлээд бидний ажлын үр дүнд бол бас манай нийслэлийн төр захиргааны болон хувийн хвшлийн байгууллагууд иргэд маань энэ цэвэр агаар эрүүл орчинд ажиллах энэ үйлсдэл бүгдээрээ хамтраад сайн ажиллаж байгаа. Иргэдийн маань оролцоо, иргэдийнхээ хүчээр бид нар бас энэ ажлын одоо бас энэ хөтний энэ одоо цэвэр агаар утаагүй нийслэлийн төлөх үйлсд одоо иргэдийн маань оролцоо маш их байгаа гэдгийг бол бас энэ зөрүүд бас хэлэх хэрэгтэй. Манай хэвлэл мэдээллийн байгууллагуудын бас өөрөг орол маш их байгаа. Гэсэн хэдий ч бас нийслэл рүү түүхийн нөөц оруулах, түүхийн нөөцийг түлэх, завдах тийм ээ. Ийм үйлдэлүүд бол бас байсаар байна. Энэ дээр бол манай мэрэгжлийн хяналт, цагдаа бол байнга хяналт тавьж захирахаар зөрчлийн тухай хуулийн дагуу хариуцлага тооцоо торгуулийн арга хэмжээ аваад ингэ явж байгаа. За ерөнхий боловсролын сургуулийн амралт тэгсэнтэй холбоотой ер нь бол энэ дуудлагын ихэнх нь бас бага насны хүүхдүүд эзэлж байна. Яагаад тэгэхээр энэ эцэг эхчүүд маань хүүхдүүдээ гэрт нь хараа хяналтгүй орхиж явж байна. Ажил төрөлтөө явахдаа. Тийм учраас энэ бага насны хүүхдүүдийг гэрт нь хараа хяналтгүй битгий орхиоч ээ. Галгаа битгий хийлгээч ээ. гэдэг дээр онцгой анхаарах шаардлагатай байна. Ер нь бол хөнгөн хэлбэрээр одоо ингээ хордож гин гэдэг дуудлага ярьж байгаа боловч энэ хэрвээ хүндрэх юм бол бас эрүүл мэнд амь настай зайлшгүй яригдах учраас одоо үр хөвгтийнхээ гэр бүлийнхээ эрүүл мэнд амь настай холбоотой энэ асуудал дээр бас онцгой анхаарч энэ галгааны аюулгүй байдал, пишн зугныхаа одоо аюулгүй байдал, цахилгааны аюулгүй байдал дээр онцгой сонос сэрэмжтэй ажиллаач гэж хэлмээр байна.
өнгөрсөн шөнийн байдлаар нийт 8 товчоогоор 1714 автомашинд үзэл шалгалт хийсэн. Үүнээс 30 машинд 990 тонн нүүрс тээвэрлж ирсний дамжин өнгөрөх нь 496. За зөвшөөрөлтөй Улаанбаатар хотод нэвтэрсэн 494 тонн нүүрс төгний нүүрс нэвтэрж орж ирлээ. За мөн 2 иргэн түүхийн нүүрс оруулахыг завдсаны зөрчил илэрсэн. Энэ гачууртын товчоогоор өнгөрсөн 22 цаг 26 минутанд иргэн Баянзүрх төрийн 20 дугаар хорооны хар усан дохой түүхийн нүүрс борлуулалтын зэгээс 10 шуудаа түүхийн нүүрс тээвэрлж явсныг нь хураа авч амгалан дулаан цэцгийн станц буулгууллаа. За мөн үүрээр 6 цаг 50 минутанд иргэн улсын дугаартай портроор эми ургамал дотор түүхийн нүүрс тээвэрлж явсан зөрчийг илэрсэн 1.3 тонн нүүрс. За үүнийг мөн хураа авч амгалан дулааны цэцгийн станцд төвлөрүүлж холбогдох хуулийн заалтын дагуу зөрчлийн хэрэг үүсгэн ажиллаж байна. За 5 дахь түлшийн түгээлтийн цэгүүдэд хүргүүлж байгаа байдлаар мөн мэргэжлийн хэлтийн байгууллага шанал тавьж ажиллаж байна. За өнгөрсөн шөнө 12 сарын 29-ний 23 цагийн байдлаар төвийн 6 дүүрэгт нийт 412 тээврийн хэрэгслээр 3236 тонн нүүрсийг сайжруулсан түлшийг ард иргэдэд тээвэрлж хүргүүлж ажилласан. За одоо та бүхэн цагуур орчин шинжилгээний газар